Сайн байцгаана уу? Та бүхэндээ 2026 оны 6 сарын 7-ны энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Хүргээд Муган буюу шар дээрээ мэдлэгээ төвшүүлье. Муган буюу шар дээр гэдэг энэ эмийн ургамал байгаа. Хоолой, ханиа, даастам, тэгээд энэ шүдний буйл өрөвсөх, янз бүрийн өрсөлдөлтэй зэрэг сайн юм эмийн ургамал байгаа. Муган буюу шард олон наст. За, энэ 30 40 см хэртэй ургасан байсан. Өндөр нэлээ. Тайраад би ингээд нэг 10 см хэрээтэй тайраал ер нь үлдээгээл тайрсан. Тэгээд ийм гоё шигүү гоё ургацсан байна өөхөө. Би та бүхэнд одоо тайраа шигтгэснийг харуулъя. За, ийм гоё харав бүр ингээд цэцгэлээд ийм гоё гараад ирсэн, нөгөө шигтгэсэн шигтгэх. Энийг би шигтгэхдээ нэг 5 см-ийн зайтай л шигтгэсэн. Ингэж шигтгэх ёсгүй байхгүй юу гэнэ. Ингэхээр чинь тэжээлээ булаацалтай энэ нуруу. Тэгсэн хэрнээ ингэж юм шигүү шигтгэсэн хэрнээ. Зарим нэг нургаж чадаагүй хатсан. Тэжээлээ булаацалтад ийм жоохон байгаа хэрнээ ихэнх нь сайхан ургасан байна хөө. Ийм сайхан ургасан. Мугай шар тэр маань. За, та бүхэн лавендер, муга буюу шар дээр, ганг, за, rosemary, тэгээд үхрийн нүд энтрээ бол 7 сар, 8 сард ингээл тайраа шигтгэхэд айгуу сайхан ургана. Талбай байхгүй болохоор би ингээ нэг хоорондоо бараг нэг 5 см, зарим нь бүрч бүр ойрхон бараг 1 см-ийн зайтай зай тарьсан бах оо, бараг зэрэгцүүлээ зэрэгцүүлээд ингээд шорон шигтгэсэн, ингээ сайхан үндэслээд бүр цэцэглээд ингээ сайхан ургаж байна. За, тэгээд хавар юм уу намар та бүхэн энэ эмийнхээ ургамлуудыг олон наст, ер нь олон наст эмийн ургамлууд, тэгээд моднуудаа тайраад ингээ хөрсөн шигтгээ сайхан ургуулаарай. За, та бүхний минь сансан бүхэн сэтгэлчлэн бүтэх болтугай, түр баяртай.